Багуудын мэд хүргээ үзэгчтэй мэдээлж байна. Жил бүрийн өдөрт бөгчим халуун өдрүүд үргэлжилж хүн амын дунд артерийн даралт ихсэх хордлого, наршилт зэрэг өвчин зөнхөлтгөө. Баяр наадмын өдрүүдээр эмнэлгийн ачаал 2 дахин нэмэгддэг. Иймээс эрүүл мэндийн яам нийслэлийн эрүүл мэндийн газраас иргэдэд зөвлөмж хүргүүллээ. Мөн баяр наадмын өдрүүдэд өрхийн эмнэлэг 10-аас 15 цаг яаралтай тусламжийн байгууллагууд 24 цагаар бэлэн байдалд ажиллахаар болжээ. Энэ сарын 3-ны өдрийн байдлаар 12 аймгийн 29 сум нийслэлийн 4 дөрөвт нийтдээ 42 удаагийн усанд живсэн осол гарч 53 хүн амь насаа алджээ. За үүний 10 нь хүүхэд, 43 нь насанд хүрэхсэд байна. 2016 онд зам тээврийн ослоор 17197 хүн гэмтэж 484 иргэн нас оржээ. Зам тээврийн ослын улмаас гэмтэгсэд нийслэлд их байгаа боловч нас баралтын түвшин орон нутагт өндөр байгаамаа. За жил бүрийн үдийд баяр наадмын өдрүүдэд хүн амын дунд хоолны хордлого, архины хордлого, усанд живэлт осол гэмтэл, за тэр дундаа зам тээврийн осол наршилт, артерийн даралт ихсэх тохиолдлууд нэмэгддэг. За тиймээс мэргэжлийн байгууллагуудаас иргэддээ анхааруулга санамж зөвлөмжийг хүргүүлж байна. 2017 оны 7 сарын 11-ээс 2017 оны 7 сарын 17-ны хүртэлх хугацаанд дүүргийн эрүүл мэндийн төв, шүдний эрүүл мэндийн нийслэлийн шүд эрүүл мэндийн төв дээр 10-аас 15 цагийн хооронд шүдний эмч ажиллана. За мөн дотор мэдрэл мисаслын эмчнэр амбулаторийн үзлийг бол 10-аас 15 цагийн хооронд хийх юм аа. Ийм учраас иргэд маань шаардлагатай тусламж үйлчилгээгээ авахд бол бас боломжтой гэж үзье. Мөн өрхийн эрүүл мэндийн төвийн одоо тусламж үйлчилгээ тухайн өдрүүд өөрөөр хэлбэл 2017 оны 7 сарын 11-ээс 2017 оны 7 сарын 17 хүртэлх хугацаанд 10-аас 15 цагийн хугацаанд өрхөөр тусламж үйлчилгээг үзүүлж болно. Хан уул Баянзүрх дүүргийн тодорхой хэсгүүдэд одоо гачууртын хар усан тохиолч гэдэг юм уу, хан уул дүүргийн нутагт эсний ухцсан карьерүүдэд бол одоо маш олон иргэн байнгын нэг юм хідэн цэгүүд байдаг, усанд живээд байна. Хоол хүнсээр дамжих өвчлөн 4-р сараас ихсэж, за 5-7-р сар дээд зэгтээ үрж 9-р сараас буурч эхэлдэг байна. Тиймээс баяр наадмын өдрүүдэд гэлтгүй, за халуун бөхчим өдрүүдэд бага насны хүүхдээ наршихаас хоолны хордлого сэргийлэхийг анхаарууллаа. Толгойн норгон дээрээс нь зонтог барина. Өөрөөр ер нь бас халуун бөхчим өдрүүдэд бас гэрийн тасалгаанд бас байж байхдаа хүүхдүүд бас нарших тохиолдол байдаг шүү дээ. Толгойн норгонд одоо өөр явах. Тэгэл гадагшаа гаргахгүй л байгаа л да сүүлд. Гэртэл тоглоол сөөдрөмөд байлгал тиймэрхүү. Ер нь хүүхдээ наршилтын анхан шатны одоо шинж тэмдэг илэрлээ гэхэд бас яаж эмчлэх талаар танд мэдээлэл байгаа юу? Байхгүй. Эмнэлэгтэл гороод үргийнхэн эмнэлэгтэл. Үгүй гайг бол хамгаалт гэж штэ. Ер нь яаж хамсүүлээд толгойн оргоол. Хүүхэд бас тасалгааны орчинд байхдаа бас нарших тохиолдол байдаг шүү дээ. Тийм байдгийн. Наршлаа гэж бодоход ер нь анханд шатны тусламжийг бас яаж хүрэх вэ? Мэдээлэл байгаа юу? Тийм мэдээлэл бол байхгүй шүү дээ. Тэгээд толгойг нь оргоод ивэл наашгүй. Малгайг нь оргож өмсүүлэл байж идэв шүү дээ. Өөр ерөөс илүү дутуу юм хийдгүү шүү дээ. Бөөжөд халуураад татсан тохиолдолд эцэг эхчүүд маань яаралтай хамгийн ойр байгаа эрүүл мэндийн байгууллагатай юм уу эмнэлгүүдэд хандах ёстой. Энд яаралтай тусламжийг авснаар хүүхдийн биеийн байдал доктортой олсны дараа бол харьяа дүүргийнхээ эмнэлгүүдэд бол хандна гэж зөвлөж байна. Ерөнхийдөө наршилттай хүүхдэд бол эцэг эхчүүд маань ямар асаргаа хийх вэ гэхээр юуны өмнө хүүхдийг сэрүүн сүүдэртэй газар байрлуулах, өрөө тасалгаагаа сэрүүн болгох хэрэгтэй байдаг. Хоёрт нь болохоор ердийнхөөс илүү шингэнийг уулгах хэрэгтэй. Уулгаж байгаа шингэн маань ерөнхийдөө бидний явуудаг буцалсан ус, цэвэр ус, хярам, байхуу, хар цай байж болно. Энэ үед бол наршилттай үед бол сүү ерөөсөө их хэрглэж болохгүй. Улсын хэмжээнд 2016 оны байдлаар бактерийн гаралтай хоолны хордлого талдварын 430, сальмонеллез 181, цусан суулгын 2848 тохиолдол бүртгэгдсэн байна. За их хүүхдийн эрүүл мэндийн төвийн хүүхдийн тасагт гэхэд л хоногтоо 200 гаруй хүүхдэд яаралтай тусламж үйлчилгээ хүргэдэг байна. За үүний 80 гаруй хувь 160 орчим тохиолдол нь наршилт, хордлого гэсэн хавсарсан шинж тэмдэгтээ ирж байгааг мэргэжлийн эмчнэр хэлж байна. Тиймээс нэмэх 30 хол давж халж байгаа эдгээр өдрүүдэд насанд хүрсэн хүн гэлтгүй бага насны хүүхдтэй 50 хараа хяналтаа өндөрсгөж наршсан хордлогын давхар шиж тэмдэг илэрсэн тохиолдолд за эмнэлгийн байгууллагад яралтай хандахыг зөвлөж байна. За мөн иргэдийг баяр наадмын өдрүүдэд анхаарал болгоомжтой амарч гарч болзошгүй эрсдлүүдээс сэргийлж 8-аас дээш сартай бие давхар эхчүүдийг хол замд зорчихгүй байхыг албаныхан анхаарууллаа.
Монгол малын махыг дэлхийн зах зээлд гаргах ажлыг гардан хийж байгаа компани нэг нь Мах маркет. Хятад, Иран, Вьетнам улсууд руу мах экспортлж байгаа тус компани үйл ажиллагаатай хүнс хөдөө аж ахуйн хөнгөн үйлдвэрийн сайд сэргэлэн танилцлаа. Мах маркетийн мах боловсруулах үйлдвэр нь олон улсын эрүүл ахуйн стандартад нийцсэн бүтээгдэхүүн үйлдвэрлэж байна. Нэг хэсэг зогсон байдалд ороод байсан махны экспорт дахин сэргэж байгааг хэлж байна. Үйлдвэрийн аргаар боловсруулсан мах сүүний хэрэгцээг нэмэгдүүлж эдийн засгийн эргэлтэд оруулах боловсруулах үйлдвэрлэлийг дэмжих бодлогыг засгийн газраас авч эхэлсэн. Манай улс жилдээ дунджаар 5 сая гаруй мал хөдөө аж ахуйгаас бэлтгэж 100 гаруй мянган тонн махан бүтээгдэхүүн гаргах боломж нөөцтэй юм байна. За гэвч өнгөрсөн онд экспортлсон махан бүтээгдэхүүн боломжит нөхцөлтэй харьцуулахад хангалтгүй байгаа юм. Харин энэ онд Монгол малын махыг гадны зах зээлд нийлүүлэх ажил эрчимтэй явагдаж экспортлолт сэргэж эхэлжээ. Монгол малын махыг олон улсын эрүүл ахуйн стандартын дагуу боловсруулалт хийж гадны зах зээлд нийлүүлж байгаа мах боловсруулах үйлдвэрүүдэд дэмжлэг үзүүлэхийг засгийн газраас анхааран ажиллаж байна. Бүгд найрамдах Хятад ард улс, Исламын бүгд найрамдах Иран улсад махан бүтээгдэхүүнийг олон улсын эрүүл ахуйн шаардлагад нийцүүлэн экспортлж байгаа Мах маркет компанийн үндсэн боловсруулах үйлдвэрийн үйл ажиллагаатай хүнс хөдөө аж ахуйн хөнгөн үйлдвэрлэлийн сайд танилцлаа. Ер нь үйлдвэрлэлүүд манай хувийн энэ үйлдвэрүүд хувийн компаниуд маань бол бас амжилттай сайн ажиллаж байгаа гэдэг юуны төрөнд бид нэр дурдах хэрэгтэй. За энэ дээр нь төр засаг харин бүх талаар нь дэмжих хэрэгтэй юм байна. Энэ бол хамгийн ихний ажил бол зээлийн бодлого, хөрөнгө оруулалтын бодлогоор бид дэмжих хэрэгтэй. Үйлдвэрийн асуудал бол нэг богинохон хугацааны асуудал биш. Урт хугацааны маш олон хүн ажлын байртай. Эднийх одоо 240 хүн ажиллаж байгаа. Дээр нь дахиад 40 хүн ажиллаж байна. Дахиад үйлдвэрөө өргөх чинь зах зээл боломж байна. Орлуулалт сайн байгаа энэ нөхцөл Монголын төр засгаас, Монгол Улсын засгийн газраас хүнс хөдөө аж ахуйн үйлдвэрийн яамнаас бид урт хугацаатай богино хөдөө үйлдвэрлэлийн зээлийг олгоно гэдэг нь бодож байгаа захирлуудтай бид бас ярилцж байна. Энэ чиглэлд бид дэмжлэг үзүүлэх ёстой. Мах маркет компани импортлогчдын шаардлагад нийцсэн техник технологийн шинжилэл хийж олон улсын хүнсний аюулгүй байдлын стандартын дагуу нэмэн өртөг шингэсэн бүтээгдэхүүнийг гадаад зах зээлд нийлүүлэх зорилгоор экспортын үйлдвэрийг шинээр байгуулсан. За 2017 оноос Хятад, Иран улсууд руу мах гаргаж байна. Харин эх 8 дугаар сард Вьетнам улс руу мах гаргахаар бэлтгэл ажлаа хийж байна. За одоогоор болохоор үйл ажиллагаа маань нэлээд жигдэрч одоо сардаа бид нэг 100 гаруй тонн махан бүтээгдэхүүн бүгд найрамд Хятад ард улс руу экспортлж байна. За өнгөрсөн жилээс эхлээд бид Исламын бүгд найрамдах Иран улс руу мөн одоо халаал аргаар төхөөрсөн хоны махыг экспортлж эхэлсэн. За одоо энэ жил болоо энэ ажил маань үргэлжлээд бид нэг 2000 тонны гэрээ байгуулад одоо наадмын дараа үйл ажиллагаагаа эхлэж байна. За мөн одоо 8 сард эхлээд одоо бүгд найрамдах социалист Вьетнам улс руу зумлсан ямааны махыг одоо экспортлох төлөвлөгөөтэй бэлтгэл ажлаа хангаа явж байна. Вьетнам улс руу бол одоогийн байдлаар 200 тонн мах экспортлох гэрээ байгуулсан байна. 2017 оны эхний хагас жилд Мах маркет компани 600 тонн дулааны аргаар боловсруулсан махан бүтээгдэхүүнийг экспортлоод байна. Махыг дулааны аргаар боловсруулж нэмэн өртөг шингэн экспортлох нь түүхийн махны экспортоос 15-аас 20% илүү ашигтай юм байна. За мах бэлтгэлд завхан, өвөр хангай, ар хангай, баян хонгор болгон хөвсгөл аймагуудаас тэр дундаа баруун аймагуудын махыг төлхөө бэлтгэж байгааг хэллээ. Монголын 100 гаруй үндэсний үйлдвэрлэгч компаниуд олон улсад бараа бүтээгдэхүүнээ гаргахын тулд олон улсын баталгаажуулалтын байгууллагаар заавал дамждаг. Манай улсад 18 олон улсын баталгаажуулалтын байгууллага ажиллаж байна. Нэг бүтээгдэхүүнийг олон улсын итгэмжлэгдсэн баталгаажуулалтын байгууллагаар үнэлүүлэхэд дунджаар 2000 орчим доллар болдог. Харин манай улс олон улсад итгэмжлэгдсэн баталгаажуулалтын үндэсний байгууллагатай болсноор бизнес эрхлэгчид зарлаа 2 дахин хэмнэх боломж бүрдэж байна. Үндэсний үйлдвэрүүдийн үйлдвэрлэж байгаа махан бүтээгдэхүүн, зис молибден, баяжмал, ноос ноолур гэх мэт үйлдвэрлэгч үйлчилгээний байгууллагад нэвтрүүлснийг нотлох менежментийн тогтолцоо ISO 9001, ISO 14001, ISO 22000 гэх мэт баталгаажуулалтын гэрчилгээг гадаадын баталгаажуулалтын байгууллагаас өндөр өртөг зардал төлж авах шаардлага боллоо. Монгол улсын идэвхжлэгдсэн баталгаажуулалтын байгууллагын үр дүнг харилцан хүлээн зөвшөөрөх Номхон далай хамтын ажиллагааны байгууллагын гэрээнд Монгол улс нэгдэн орсон байна. Ингэснээр стандарт хэмжил зүүн газараас хэрэгжүүлж буй тохирлын үнэлгээний байгууллагын итгэмжлийн үйл ажиллагаа олон улсын жишг хүрч байгааг өнөөдөр аль бие ёсоор танилцууллаа. Бараа бүтээгдэхүүн тэр менежментийн системийг бол манай аж ахуй нэгж үйлдвэрлэгч байгууллагууд бол нэвтрүүлдэг. Энийг бол хүлээн зөвшөөрдөг. Олон улсын стандартаар үнэлүүлж
За энэ үнэлгээнийх нь одоо үр дүнг хүлээн зөвшөөрсөн байна. За энэ 4 чиглэлээр манай одоо итгэмжлэлийн байгууллагын үр дүнг олон улсад хүлээн зөвшөөрүүлсэн. Хамгийн гол нь үндэсний бүтээгдэхүүн үйлчилгээ хөлийн чандад гарахад давтан сорилт, хяналт баталгаажуулалтаар орох шаардлага болж байна. Энэ нь хүнд суртал нэмэлт зарлыг багасгаж, бизнес эрхлэгчид үйл ажиллагаагаа сайжруулах тал дээр түлхүү анхаарах боломжийг бүрдүүлж байна. Баталгаажуулалтын бүтээгдэхүүн баталгаажуулалтын чиглэлээр үйл ажиллагаа явуулж байгаа 18 бол баталгаажуулалтын байгууллага байж байна. За менежментийн тогтолцооны чиглэлээр бол та бүхэн бараг мэдж байгаа бах. За гадаадын хөрөнгө оруулалттай, за мөн дотоодын хөрөнгө оруулалттай, мөн одоо үндэсний итгэмжлэлийн одоо байгууллагаар итгэмжлэгдсэн одоо баталгаажуулалтын байгууллага үндсэндээ 4 байгууллага үйл ажиллагаа явуулж байгаа. Манай бизнес эрхлэгчд бол одоо гол асуулт тавьдаг. Юу вэ гэхээр одоо энэ баталгаажуулалтын байгууллагаас олгосон одоо тохирлын гэрчлэгээ, менежментийн тогтолцооны гэрчлэгээнүүд маань бол зөвхөн үндэсний хэмжээнд хүлээн зөвшөөрөгдөж байна. Бид одоо бүтээгдэхүүн бараа бүтээгдэхүүнээ экспорт хийхэд энэ одоо худалдааны саатгуур болоод байна гэдэг асуудал бол тавигддаг байсан юм аа. За энэ одоо олон улсын төвшөнд бид одоо Монгол улсын итгэмжлэлийн тогтолцоо маань олон улсад хүлээн зөвшөөрөгдснөөрөө энэ бол одоо худалдааны саад дотоорыг арилгаж байгаа маш том алхам боллоо гэж бол бид үзэж байгаа юм. Үндэсний үйлдвэрлэгч говь компани гэхэд ноолуурын бүтээгдэхүүн тохирлын тэмдэгтэй. Үйл ажиллагаанд чанарын удирдлагын тогтолцоо ISO 9001 стандартыг нэвтрүүлсэн болохоор баталгаажуулсан гэрчилгээтэй. За иймээс говь үйлдвэрийн бүтээгдэхүүний гадаадын зах зээлд нэвтрэхэд бүтээгдэхүүнд дагалдсан сорилтын тайлан баталгаажуулалтын гэрчилгээ нь олон улсын зах зээлд нэвтрэх нэрийн хуудас байх боломжтой юм а. Бүтээгдэхүүнийг баталгаажуулсан үр дүн, тийм ээ, чанарын удирдлагын тогтолцоо, байгаль орчны удирдлагын тогтолцоо, хүнсний аюулгүй байдлын удирдлагын тогтолцоо гэсэн энэ дөрвөн чиглэлээр Монгол улсын бараа бүтээгдэхүүнд дагалдж байгаа баталгаажуулалтын гэрчлэгээ бүс нутгийн хэмжээнд хүлээн зөвшөөрөгдөх болсон байж байгаа. Үндэсний итгэмжлэлийн байгууллага итгэмжлэгдсэн баталгаажуулалтын байгууллагууд нь олон улсын түвшинд хүрсэн чадвартай болж байна. Итгэмжлэл нь хоёр талаар үндэсний эдийн засгийг эрчимжүүлдэг байна. Үүнд дотоодын бизнес эрхлэгчид гадаадын зах зээлд нэвтрэх боломжийг нээх, бусад улс орны импортоор орж ирэх бүтээгдэхүүн үйлчилгээний чанар аюулгүй байдлын баталгаа болж дэмжлэг үзүүлдэг байна. Иймээс итгэмжлэгдсэн тохирлын үнэлгээ нь стандарт зохицуулалт нийцний нотлохоо болж өгдөг. За мөн бусад зохицуулалт эрх зүйн хүнд сурталыг багасгах, цаг хэмнэх, худалдааг хөнгөлөлөхөд зохицуулагч байгууллагуудын ажлын уялдаа холбоо чухал гэдгийг өнөөдөр стандарт хэмжил зүйн газрын дарга хэлсэн үгэндээ онцлсан юм а. Ерөнхийлөгчийн дэргэдэх иргэний танхимд өнөөдөр Монголын түүх өв соёлын чиглэлээр бичигдсэн маш сонирхолтой номын нээлт боллоо. Монгол улсын ерөнхийлөгчийн санаачлага, ерөнхийлөгчийн хамгаалын газрын дэмжлэгээр Шинжлэх ухааны академийн түүх археологийн хүрээлэн, Оросын албаны улсын Эрмитаж музей хамтран эрхлэн гаргасан Эрмитаж дахь ноён уулын эрдэнэс, Шинжлэх ухааны академийн доктор профессор Нямдавагийн эмэгтгсэн Иран дахь Монгол өв соёл номын нээлтийн ёслол боллоо. Монгол улсын ерөнхийлөгч Цагийн элбэгт орж 2011 оны 5 дугаар сард Оросын албаны улсад албан ёсны айлчлал хийх үеэрээ Санкт Петербург хот дох Эрмитаж музейд зочилж, тус улсын ерөнхийлөгч Медведевтэй энэ музейд хадгалагдаж байгаа Монголын түүх соёлын дурсгал зүйлсийг харуулсан. Ялангуяа 1923-аас 1926 онд Монгол улсад ажилласан Козловын хээрийн шинжилгээний ангийн малтаж илрүүлсэн ноён уулын дурсгалуудыг судлан шинжлэх, тусгаалсан зургийн цомог гаргахаар тохиролцсон билээ. Энэ тохиролцоог хэрэгжүүлэх ажил сүүлийн 5 жил үргэлжилж, дурсгалуудыг амжилттай судалснаар Эрмитаж дахь ноён уулын эрдэнэс бүтээлийг энэхүү өнөөдөр олон нийтийн хүртэл болгожээ. Уг каталогт ноён уулаас олдсон бүх олдвор буюу 2900 гаруй олдврыг багтаажээ. Ноён уулын дурсгал 94 жилийн дараа Монгол улсад бүрнээрээ анх удаа нийтлэгдэж байгаа. Ер нь дэлхийд анх удаа нийтлэгдэж байгаа гэж ойлгож болно. Энэ бол Орос хэлээрч, англи хэлээрч альгаарч бүрэн ингэ зогсоор гараагүй анх удаа Монгол улсад бол гарч байгаа. За дараа нь бол энэ дурсгалууд маань археологийн бүх талын судалгаа хийхээс гадна нас тогтоох шинжилгээ Арадаа карбаны үр дүн бүрэн хийгдэж сая бол дууссан. Ингээд дуусаад Эрмитажид хүннүүгийн тасаг гэж тусгай тасгийг бол одоо нээсэн. Тийм учраас Монголын анхны төрд улсын одоо бүрэн энэ дурсгал Эрмитажид бол дэлхийн нийтэд танилцуулагдж байгаа.
Мөн 2012 оны 9-р сард Исламын бүгд найрамдах Иран улсад хийсэн аль биесны айлчлалынхаа үеэр хоёр улсын ерөнхийлөгч нарын ярилцаж тохиролцсны дагуу Монгол улс болон Исламын бүгд найрамдах Иран улсын хооронд 2013 оны 12-р сарын 5-ны өдөр харилцан ойлголцлын санамж жижигт гарын үсэг зурсан байдаг. Энэ санамж жижигт тусгагдсан ажлуудыг хэрэгжүүлэх зорилгоор Монгол Ираны талын хамтарсан судалгааны хүрээнд Иран дахь Монгол өв соёл хэмээх шин сэдвүүд бүтээлийг ерөнхийлөгчийн тамгын газрын дэмжлэгтэйгээр нийтийн хүртэл болгож байна. Энэ бүтээл нь ил хаант улсын зоос, уран барилга, шашны талаар авч хэрэгжүүлсэн бодлого, исламын ертөнцид үзүүлсэн Монгол хаадын нөлөө, үлдээсэн өв соёлын тухай өгүүлжээ. За энэ дотор бол одоо 3 хэсгээс бүрдэж байгаа. Нэгдүгээр хэсэг нь бол Монгол Персийн одоо эртний хэлхээ холбоо, хоёр дахь нь бол одоо Перс дахь Монголын одоо соёл, Монголын соёл зан заншил, гурав нь бол одоо хамтарсан бүтээлүүд гэсэн ийм 3 хэсгээс бүрдэж байгаа юм аа. Энэ ерөнхийлөгчийн ажил маань ер нь отголж байгаа энэ өдрүүдэд бас энэ үйл явц таарж байна. Тэгээ миний хувьд цааш та Их Монгол гэдээ бас нэг сан байгуулсан байгаа. Ер нь энэ сангийнхаа чиглэлээр тэгээд энд явж байгаа энэ ажлууд дараагийн ерөнхийлөгч нар маань мэдээж дэмжинэ. Бас энэ сангийнхаа чиглэлээр Монголтой холбоотой одоо төвөг соёл энэ бүх зүйл дээр бас дэмжлэг үзүүлж хамтарч ажиллая гэж ингэж бодож байгаа. Ер нь цаашаага миний бас нэг хийх үргэлжлүүлэх сэдв бол энэ Монголтой холбоотой сэдвийг аль болох одоо дэмжиж энэ эрдэмтэд судлаачид энэ хүмүүстэйгээ ажиллана гэсэн ийм одоо төлөвлөгөө байгаа. Эдгээр бүтээл нь Монгол Улсын ерөнхийлөгч Илбэг Доржийн албан айлчлалын үеэр хоёр талын харилцан тохиролцсны дагуу ерөнхийлөгчийн 2012-оос 17 онд хэрэгжүүлэх бодлого үйл ажиллагааны хөтөлбөрийн хөлийн чамд дахь Монголын түүхтэй холбоотой баримтлалыг судлан бүртгэж каталог гаргах зорилтын хүрээнд хэрэгжүүлсэн ажлын үр дүн юм а.